Шинэ Зеландын Өмнөд арал Ванака хот. Тэгээд энэ нөгөө тогтвортой хөгжил суурьшлийн жишээ нь л дээ. Нэг ч өндөр байшин байхгүй. Дандаа номхон, байгалаа устгаагүй, байгальдаа ууссан ногоожилт ихтэй, ногоон талбай ихтэй. Цаагаараа тэр уулын хэрэгээр нэг ч байшин барилга бариагүй. Одоо зарим улсууд бол энэ нуурын усыг хараад байдаг байшин барьж шít. Тийм ерөөсөө авахгүй, ингээд хуульчлаад, зэгцлээд ингээд байж байна. Хөл бөмбөгийн талбай, гольфийн талбай тэр бүх юм байна энэ чи. Тэгээ энэ Шинэ Зеландууд их биеийн тамирлаг ард түмэн юм байна. Бүгдээрээ биеийн тамирыг хичээлж байна. Хөгшин залууг мундаг юм.